Их хотын 1000 залуусын давлгаа энэ зуны нээлтийн шоу болох Улаанбаатар Мьюзик Фестивал 6 сарын 2-ны баасан гарагт River Beach Resort-д болно. Сайн байцгаана уу? Зуны наадхар өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу залуучууд аа, дуучин гамт гоо байна. Улаанбаатар Мьюзик Фестивал нэртэйгээр энэ зуны хамгийн анхны шоу 6 сарын 2-нд Улаанбаатар Мьюзик Фестивал дээр уулзцаар. За залуусаа 6 сарын 2-нд River Beach дээр Улаанбаатар Фестивал дээр уулзцгаая. Ерөнхий зохион байгуулагч Show Masters Works Entertainment, хамтран зохион байгуулагч Нийслэлийн соёл урлагийн газар. Улаанбаатар Мьюзик Фестивал 6 сарын 2-нд энэ зоны анхны одоо шоу болох гэж байна. River Beach 6 сарын 2-нд уулзцаа. Зуны нээлт шоу Улаанбаатар Мьюзик Фестивал. River Beach 6 сарын 2-нд болох гэж байна. Бүгдээ хамтдаа тэнд уулзцгаая. Бүх цоглог залуусыг урьж байна. Ивент итгэгч G-Light, Red Bull, Johnny Walker, дэмжигч байгууллагууд, Монголын урлагийн залуучуудын холбоо, Sult Spinning, Xiaomi Application, үндэсний PR маркетингийн агентлаг. Хамтдаа задгай хөгжмийн эрх чөлөөг мэдэрцгээе.